Энэ өдөр минь хүүхдүүдээ өдөр хичээл бусад бусад дүрснийхэн үлдсэн хоёр дүрсийг нэгсүг өмнөх хичээл дээр үлдсэний нэг сэргэн цаны өмнөх хичээл дээр ноёны нүүдэл, хэрсний нүүдэл, тэмээний нүүдэл, тэрэгний нүүдлийг үлдсэн байгаа. За тэгвэл өдрийн үзэгт маань морь. За морь маань бусад дүрснээс ялгагдхаа давуу талтай нүүдэлтэй юм аа. За бусад дүрснээс ялгагдах юм болохоор за морь маань бусад бодуудаа бодвол данс нүс болдог дүрс юм аа. За та бүхэн харж байгаа. За ингэснээр морь маань өөрийн дүрсэн дээгүүрээ давс нүс болдог гэсэн үг. За өмнөх хичээлд үзсэн бэрсний нүүдэл маань зөвхөн өөрийн дүрсээ давахгүй нүүд давж чаддгүй байсан бол өнөөдөр үзсэн морины нүүдэл маань давс нүс болдог дүрс байх нэ. За одоо та бүхэн харж байгаачлан 8 нүүдэл харагдаж байна. 8 цэг байна гэсэн үг. За нүүдлийн тоолыг 1 нүүдэл, 2 нүүдэл, 3 нүүдэл, 4 нүүдэл, 5 нүүдэл, 6 нүүдэл, 7 нүүдэл, 8 нүүдэлтэй морь байна. За тэгвэл морь маань нүүдлийн зурж үзвэл за урагшаа 1 нүүсэн, 2 нүүсэн бол хажууд шигэ 1 нүүд байна. За мөн 2 нүүсэн бол хажууд шигэ 1 нүүж болт байх нэ. За таны нүүдэл маань хараас цагаан руу, цагаанаас хар руу нүүдэх нэ. 3 нүүдийн цаана гэсэн үг. За дахиад хөндлөн 1 нүүсэн, 2 нүүлээ дээшээ 1, доошоо 1. Ангиснээр нүүдэл маань 4 нүүдэл нүүлээ. За дараагийн нүүдэл маань 2 нүүсэн, хажууд шигэ 1, хажууд шигэ 1. Ангиснээр морь маань тал бүрлүүгээ 1-1 удаа хараас цаана руу, цаанаас хар руу нүүдэх нэ. За одоо хэдүүлээ нүүж үзье. Морь маань г хэлбэрийн шуу нүүдэх байх нэ. За яг одоо энэ морины байрлалаас нүүхтэй 1, 2, 3, 4, 5, 6 нүүдлийг харагдана. За хэдүүлээ тэмдэглэж үзье. Яг энэ байрлалаас 1 нүүдэл, 2 нүүдэл, 3 нүүдэл, 4 нүүдэл харагдаж байна. За бусад 4 нүүдэл нь ороо. Бусад 4 нүүдэл нь 2 айлын дүрсийг идэж болох нь мөн 2 дүрс нь өөрийн 2 дүрс байх нэ. Өөрийн 2 дүрсийг идэж болохгүй учраас айлын 2 хар дүрсийг болдог болохоор 8 нүүдлийн нь 6 харагдаж байна. За ингэснээр морь маань тал бүрлүүгээ хараас цаана руу, цаанаас хар руу гэх мэтлэн ташуу хэлбэрээр 3 нүүдлийн цаана нүд байх нэ. За гэтээ хүүхдүүдээ сайн тавтараа, морины нүүдлийг сайн тавтаж сурах хэрэгтэй шүү. За дахиад дахин нүүж үзье. Морины нүүдэл маань шүү нүд болчихно. 1 2 3 эсвэл 1 2 3 гэж нүүжнэ гэсэн. За сайн дотор тоолоод нүгрээ. 1 2 3 ууж даа самайд. За өнөөдөр хичээлээр хэдүүлээ. Морины нүдлийг үзлээ. За ингэснээр хэдүүлээ. Шатрын 5 дүрсний нүдлийг үзлээ. 1-дүгээрт нь Бэрэс, 2-дугаарт нь Ноён, 3-дугаарт нь Тэмээ, 4-дугаарт нь Морь, 5-дугаарт нь Тэрэгний нүдлийг үзнээр шатрын 5 дүрсийг үзлээ. За дараагийн хичээлэр хүүний нүдлийг үзээд тоглож сурна гэсэн юм аа. За тийм болохоор нүдлүүдээ сайн тавтаарай. Аа үзэнд баярлалаа. Дараагийн хичээлэр уулзъя. Түр баяртай.